Эрхэм хүндэт үзэгчид ээ, Урдаан цэнгээд тань мэдэхүйн АХ нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар Казак үндэстний өвөг ухамсар ёс заншлыг сурталчлах, танин мэдүүлэх зорилгоор Улаанбаатар хотод суралцаж ажиллаж буй Баян-Өлгий аймгийн оюутан залуучууд мөн Идэр дээд сургуулийн оюутан залуучууд энэ удаагийн АХ нэвтрүүлэгт оролцоход бэлэн болсон байна. Манай энэ удаагийн дугаар Улаанбаатар хот нь анх удаа Казак үндэстний хоолны газар нээгдсэн бөгөөд Казак үндэстний бахархал мөн шүтээн болсон Eagle нэртэй ресторанаас зохион байгуулж байна. Ингээд нийт оролцогчдод АХ нэвтрүүлэгтээ амжилттай оролцохыг хүсье. За, баярлалаа. Би өөрөө АХ нэвтрүүлгийн хамгийн идэвхтэй үзэгчдийн нэг. Яагаад гэвэл хүн эд хөрөнгөөрөө, мөнгөөрөө биш, оюун ухаанаараа уралддаг чинь одоо хамгийн зөв, хамгийн чухал ийм зүйл байдаг. Тэр тусмаа манай залуучууд маань эх орныхоо түүхийг мэддэг, өөрийн ёс заншлаа хүндэтгэдэг, түүгээрээ бахархдаг. Энэ утгаараа бол АХ нэвтрүүлэг маш чухал, одоо хөгшин залуугүй манай үзэгчид бүгд сонирхдог байх аа гэж ингэж бодож байгаа. Тэгээ манай залуучуудад хандаж хэлэхэд хүн мэдэхгүй байж болно. Мэдэхгүйгээрээ нээрлэх хэрэггүй. Харин мэдэхийг үл хичээхээс бол нээрлэх хэрэгтэй гэж хэлмээр байна. Тэгээ манай залуучууддаа бол амжилт хүсье. За, юуны өмнө өнөөдрийн телевиз үзэгчид өнөө оройн мэндийг хүргэе. За, ер нь бол танай телевизээс явуулдаг АХА нэвтрүүлэг нь бол оюутан залуусын чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэхэд их ач холбогдолтой чухал нэвтрүүлэг гэж би үздэг. За, миний хувьд бол энэ нэвтрүүлгийг ер нь 5 6 жилийн өмнөөс сонирхож ирсэн. За, өнөөдөр Баян-Өлгий аймгаас Улаанбаатар хотод суралцж байгаа оюутан залуусын дунд энэ нэвтрүүлгийг явуулж байгаад нь би олзуурхаж байна. За, яагаад гэвэл зэрэг манай залуус маань өөрийнхөө өвөг түүхийг мэдэх, уул усаа одоо мэдэх, за ер нь танин мэдэхийн шинжтэй шинэ мэдлэг олж авахад энэ нэвтрүүлэг чухал ач холбогдолтой болж байна. За, дээр нь бол одоо манай өнөөдрийн энэ нэвтрүүлэгт оролцож байгаа Баян-Өлгий аймгаас суралцж буй Казак, Урианхай, Тува дөрвөн одоо оюутнууд маань оюуныхаа одоо хүчээ сорж сайхан одоо тэмцээн болж байна. Тийм учраас би өөрийнхөө одоо төлөвлөсөн энэ одоо ном сурах бичгийг бол бичгээр тэднийг одоо шагнаж урамшуулж байгаадаа бас баяртай байна. За, сайн байцгаана уу? Та бүхэнд энэ үдшийн мэндийг хүргэе. Тэгээд одоо өнөөдөр АХ нэвтрүүлэг маань анх удаа Казак ард түмний соёл, заншил, тэдний одоо шүтэн биширдэг тэр үнэт зүйлсийн талаар нэвтрүүлэг маань амжилттай хийгдсэн байна. За, тэгээд энэ нэвтрүүлгийг одоо хийхэд хамгийн гол одоо үүрэг гүйцэтгэсэн Идэр дээд сургуулийн одоо аялал жуулчлалын ангийг төгсөгч одоо Eagle рестораны эзэн Телехан маань санаачилсан байна. Тэгэхээр энд казак оюутнууд Улаанбаатарт байна уу? Нэлээдгүй л оюутнууд байдаг, тийм ээ. Эд нарт маань зориулаад ийм сайхан рестораныг нээгээд амжилттай ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр энэгээр нь энэ ажил үйлсээр нь багш нь их бахархаж байна. Тэгээд цаашдаа энэ ресторанаа улам өргөжүүлээд, тийм ээ. Маш том сүлжээ ресторан болгоод, тий. Бидний энэ ойрхон энэ Буриад улс ч байна. Одоо Бээжинд ч гэсэн, тий, иймэрхүү чиглэлийн ресторанууд их байдаг, тий. Тэгэхээр энэ хийж байгаа ажил нь улам их дэвшиж дээш дээшээ явж ажил үйлс нь үргэлж дэлгэрч юу санасан есөн хүсэл нь одоо бүтжээ гэж багш нь хүсээрээ. Сургуулаа төгсөөд энэ хүн маань энэ бүтээл сэтгэлгээг улам цааш нь одоо өрнүүлээд энэ ТV9 телевизтэй хамтарч ийм сайхан нэвтрүүлэг зохион байгуулж энэ илүү их үр дүнтэй одоо бид бүгдийн одоо сэтгэлийг одоо хөдөлгөсөн буюу энийг үргэлжлүүлж үзэхийг хүсэж байдаг ийм сайхан нэвтрүүлэг болсонд одоо туйлын их баяртай байна. Тэгэхээр ер нь бол энэ АХА гэдэг нэвтрүүлэг маань бол хүмүүст одоо бас мэдлэг хайрлсан, бас оюуны ийм оюунлаг их аятайхан одоо залуучуудад маань сургамжтай үргэлж ийм өгөөжтэй нэвтрүүлэг байдаг. Амны хөндийд маш олон тооны бактериуд үржиж байдгийг та мэдэх үү? Мэдэхгүй. За, тэгвэл харцгаая. Энэ бол бактериуд. Би уг нь өглөө шүдээ угаасан л юмсан. Илүү шигээ угаадаг болмоор байна уу? Колгейт Тотал 12 цагийн турш үрждэг бактериудыг устгахад танд туслана. Өдрийн мэнд, Colgate Total-ыг хэрэглэж үзсэн үү? Тийм ээ. Нөгөө бактериуд чинь хаачих вэ? Энэ чинь Colgate Total-ийн ид шид шүү дээ. 12 цагийн турш бактериас найдвартай хамгаална. Colgate дэлхийн шүдний эмчнэрийн зөвлөж буй номер 1 шүдний оо. Новый лосьон после бритья «Серебряная защита от Nivea for Men». Твое ощутимое преимущество. Впервые формула с содержанием ионов серебра устраняет раздражение и защищает кожу от бактерий. Лосьон после бритья нового поколения «Серебряная защита». Nivea for Men. То, что хотят мужчины. I woke up, it was 7, waited till 11 just to Би бол сайхан залуу. Сайхан залуу байхын тулд цэвэрхэн, цэмцгэр, бас аятайхан. Хамгийн гол нь бусдад тааламжтай мэдрэмж төрүүлэхээр хувцаслах хэрэгтэй. Аа, бас нэг зайлшгүй өмсөх хэрэгтэй зүйл. Тэр нь мөнгөлөг, мөнхийн найз, мөнхийн өмсгөл. Наран Cosmetics компани L'Oreal болон Төлөв дэлгүүрийн байнгын хэрэглэгчдэд зориулсан Silver, Platinum, Gold картуудаа гаргалаа. Худалдан авалт хийх бүртээ толооноос цуглуулан 5-10% хөнгөлөлтийн эрх бүхий VIP картаа аваарай. Наран Cosmetics. Впервые. Цвет волос как в первый день после окрашивания. Даже 6 недель спустя. Новая серия «Стойкий цвет» от Нивея со светоотражающими кристаллами защищает цвет и придает волосам блеск. Новая серия «Стойкий цвет» от Нивея. Красота – это уверенность. Гүсгэн давхрыг хүрчээд байна. Үгүй чадаагүй байж чи. Тэрийг юм чи. Могой салагдах нь тэр бай. Дээр нь тэр ард сууж. Чиний амьдралаас миний амьдрал бас хүнд байна. Чинь холбогдчоод байна. Гэхдээ ер нь ямар хамаа байна? Ямар хамаатай? Хамаагүй ш. Энэ чинь цоо шинэ үйл явдал болоод байна. Чи үргэлж номер 1. Nivea for Men-ийн мөнгөлөг молекулаар хамгаалагдсан шинэ үнэр дарагч Silver Protection. Найрлан дахь мөнгөний молекулууд нь элдэв бактери болон эвгүй үнэр үүсгэхээс 24 цагийн турш найдвартай хамгаална. Хүлээ. Түүнд бас зөвхөн эрчүүдэд зориулсан гайхалтай үнэртэй биеийн шингэн саван бий. Nivea for Men эрчүүдийн юу хүсдгийг тэр мэднэ. Амны хөндийд маш олон тооны бактериуд үржиж байдгийг та мэдэх үү? Мэдэхгүй. За тэгвэл харцгаая. Энэ бол бактериуд. Би уг нь өглөө шүдээ угаасан л юмсан. Илүү шигээ угаадаг болмоор байна уу? Colgate Total 12 цагийн турш үрждэг бактериудыг устгахад танд туслана. Өдрийн мэнд, Colgate Total-ыг хэрэглэж үзсэн үү? Тийм ээ. Нөгөө бактериуд чинь хаачих вэ? Энэ чинь Colgate Total-ийн ид шид шүү дээ. 12 цагийн турш бактериас найдвартай хамгаална. Colgate дэлхийн шүдний эмчнэрийн зөвлөж буй номер 1 шүдний оо. Хоёр дахин хөвсгөр ус. Хамгийн сүүлийн үеийн Style Infusion системээр бүтээгдсэн шинэ Nivea Volume Sensation үсийг бэхжүүлж гайхалтай хөвс илгэнэ. Шинэ Nivea Volume Sensation иж бүрдэл дур булаан гоо үзэсгэлэн. Наран Cosmetics компани L'Oreal болон Төлөв дэлгүүрийн байнгын хэрэглэгчдэд зориулсан Silver, Platinum, Gold картуудаа гаргалаа. Худалдан авалт хийх бүртээ толооноос цуглуулан 5-10% хөнгөлөлтийн эрх бүхий VIP картаа аваарай. Наран Cosmetics. Асуулт анхааралтай сонсоорой. Монгол ардын үлгэрт гардаг хорвоог нарган үлдэхээс хамгаалсан ямар амьтан байдаг вэ? Хараацай. Хараацай шуурчдаг юм те. Яаж авардаг юм бэ? Аа, буудаж. Буудаж. Хараацай. Хорвоог нарган үлдэхээс аварсан амьтан шүү дээ, хараацай. Яаж аварсан бэ гэсэн буудаж аварсан. За ямар ч баяр хүргэе. Хараацай нь хараацай. За дараагийн асуулт. Хэддүгээр зуунаас эхэлж казак угсаатныг казак гэж нэрлэсэн бэ? 15 дугаар зуунаас. 15 дугаар зуунаас эхэлж тийм. Баяр хүргэе. За дараагийн асуулт. Казак угсаатны ямар нэртэй хэдэн жигүүрт хуваагддаг билээ казак угсаатныг? Гурван жигүүрт хуваадаг. Их, дунд, бага. Их, дунд, бага тийм. Баяр хүргэе. Гурван жигүүрт хуваадаг.